Харай ямар бол хийж байгаа юм бэ? Харай ямар бол хийж байгаа юм бэ? Хилтээ. Харай хөөрхөн байна аа. Миний хөлийг хилээ. Харай юу хийгээд байгаа юм бэ? Харай. Гид чим амар урагш байна. Одоо барилга маань яг юу гэж харагдчих юм? Сөрн. Зүгээр гоё мөрөөдсөн. Итгэх юмсан, дахиж итгэх юмсан гэд. А төвшөө маань сайхан. А тоогоод ажилт хийсэн мэн дээ. Сайхан тааж байна. Өглөөний минь төргий барилга руугаа явах гэж байна. Амар хөхөрчтэй биш тийм ээ. За энэ манай хөхнөрт хөхнүүрийн хөх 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 давааны хөх хөх байшингийн хөх төвшөө. Тэр нарны тосч одоо чи шингэдэггүй ингээл нэг зомби шиг байдх юм байна. Өчигдөр цутгалд орсон. Тэгээ өнөөдөр сайхан энэ маань хата гэсэн шиг болол тэнгэр бол өста нам. Тэгээ та нарт харуулъя. За ингээд цутгалд бол ийм сайхан. За ийшээ болгоомжтой байхгүй бол арматуур нь гараад ирсэн ба. Одоо энэ нөгөө пум гээд байгаа энийг хуулж авч байгаа. Бас л их ажил болсон. Яа би энэ пумуудыг найстайгаа зөөс ингэ боддоо. 270 эдэн шиг пумыг тий. Цутгалтын юм байшин болж байгаа гэж ойлгож байна. Тэгээд макийн блокороо дотор хануудаа ингээд өрөө хуваарлтуудаа ингээд хийчихнэ. За энэ танаас нэг гоё юм үзүүлэх нь энд ингээд нэг юм нууц зойр хийсэн. Тэгээ энд ингээ гоё зойр ийн. Энэ зойр төтхөө бий л байх юм гээлээ. Энэ ирчүүдийн өрөө өдргээ тэгээдсэн. Гэтэ би бол өөрөө дотоод цаслаа бүгдийг нь хийнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Яг өөрийнхөө амьдрах байшин өөрөө л босхийг жолоо тэ. Ам амар цангадаг юм байна. Тэгээ ам цангаж байхад одоо манай Аня ах хоёр бол тэнд тийм чихэртэй харцаа бэлдсэн байгаа. Яа трийг уух мэдрэмж бол гахалтай шүү дээ. За 1 2 3 4 5 нугтараа дэгнэ. Оо гүгэрээ. Оо гүгэж ал. Арматураар ингээд тийш нэ гаргалгаанууд гаргаж байгаа. Тэгээд маргааш бол ер нь томуудаа дээшлүүлж ингээд төгтөгдөөд юу яаж байгаа. Дахиад цутгаад. Тэг ер нь л одоо ингээд нөгөө суура цутгаад баран ингээд дуусч байгаа. Бид нар нөө үйлзэнгөө байна гэж тооцолсон учраас дулаанаа алдахгүй гэдгээс их хэмээж байгаа. Та нарт арматура асна түүхэ ярих юм бол кино. Би бүр хогийн зэгүүдээр төмрийн хаягдлын зэгүүдээр ингээд явсан заяо. Бүр 6-7 газраар орсон. Төмрийн Монголын төмрийн хог хаана байдгийг одоо дэлгөөнөөс асуу. Одоо зүгээр та нар төмрийн хаягдал дээр юу юу байдгийг зүгээр надаас асуу. Утас дуугарч байна. Арматур залгаж байна. Гэж бодлоо. Дөртөө айдлах нь нөгөө байшин барьж байгаа усуудах юм болов те. Гой өөртөө амьдрах учраас аль болох стресстэхгүй нэг гой ад жаргалтай байшингаа барих юм бол дараа нь тэр дотроо амьдрсан ч гэсэн тэр чинь нэг хан болгон түүх өгүүлж байгаа шүү дээ. Аав ээж хоёр нь энэ ханы чинь ингэх гэж идэрч чинь ингэх гэж ингэжсэн гэдэг. Дараа нь эргээгээ дөрөв хүүхдүүдтэй энэ байшинг барихад тэг стресс ярихгүй гой ад жаргалтай гой адл явдал ярих нь илүү гоё байх бах гэж бодож байна. Страны хоол идэх гэдэг бас тэр болгон бас хүмүүст одоод байх тийм гоё өдөр байна тий гоё хөв заяа ёо ям гоё хааз данч барилгын ажил дээр юм байж дэггүй л тий зүгээр гоё мөрөөдсөн идэх юмсан дахиж идэх юмсан гэд энэ нөгөө винопедиа гэд нэвтрүүлэгт арах үеэр бичсэн бичлэг а төвшөө маань сайхан а тоогоод ажил хийсэн мэн арай сайхан цайж байна яг юм барилгын ид ажилтай үйл тий тагоон дээр сайхан харцаа
цаг цай гэжтэй энэ маань нөгөө байхгүй цай л да. Дээр нь жоохон гоё борооны тусал шингээгээ шүүдрийн тусалтай цай юу. Борооны тусалтай. Тэгээд нөгөө юм зүгээр хүүтэн ус ууснаас яг юм юу уусна. Миний хэрийн артлын гэр бол үнэ амар харагчин дөө. Энэ гэр маань нөгөө хойноосоо салхилаад гаднах туурган за урах за тий. Одоо энэ үнийг нэг янзлан да. За бид нар барьж байгаа барилга дээр ирсэн байна. Барилга маань энэ байна. За дөлгөөнөө маань энэ заста. Гал дээр хоол хийгээд илгийг авч байна. Яа яа. Та нар хоол хийж байгаа дөлгөөнөө карал. Хараа ямар хоол хийж байгаа юм бэ? Хараа ямар хоол хийж байгаа юм бэ? Хилдэ. Яа хараа бодооч. Яс амар муухай байгаа юм уу? Зүгээрээ хөөрхөл л штэ хараа. Хараа хөөрхөн байна. Миний хөлийг хэлээ. Аа? Яа. Гоё л өштэй хараа. Тэ энэ охиныхоо хувцыг угаагаад тавьчихсан. Тэр хүн тент байна. Яа яа. Минийэр гоё сэтгэлээ хэл. Шот. Нүрэ угаая. Зүгээр л өштэй гоё л өштэй. Ай чамаа өөрийн цаа. Ачаа гоё утаагаар гоё өштэй хараа. Харин тий. За энэ охин одоо тэнд юу хийгээд байна? Их л ажилтаа л байгаа. Яа идэв үз. Аа, тэрүүгээр цэвэрлэгээ хийгээд байгаа юм шүү дээ. Гөөм ажилтаа охин. Хараа юу хийгээд байгаа юм бэ? Хараа болсон байна. Одоо болноо. Болно, болно. Зэ цэц. Хогнуудын төвж ийн гинэ. Хурц мөрц барьцсан хэрэг. Бас л. Хүч дагна ээжтэй туслах гад. Яа яа. Тэ хэрэгтэй хэрэгтэй. Чи бүр галтаач чи. Яач чи? Чиний нүүр чи бүр амар болчих. Зайл харья. Хараа. Энд байгаш бар би ганцаараа барьд тусах чи штэ. Сүри цотгочлаа штэ. За одоо болно болно ядарчлаа хэлээ. Маш хардтай та. Өө бүр нүүр аа бүр галтайсан л юм штэ. Чи юу н барилга дээр ажиллах үр нэг зөгөх юм биш. Барилга дээр өстой гоё зөгөх юм бэ. Чамд энэ хурц мөрж өстой гоё. Гоё харагч. Би төд туслах ажилтнаар армаар. Дайч хийс өрлөг рүү армаар. Өрлөг хийж сурмаар байна гэж. Гөөм ажилтаа өгөх штэ. Би ч азтай залуу юм аа. Одоо энэ хоёр Чи бэлийгээ өмсөж байгаад хийгээч. Чи яасан бэлийтэйгээ байж хата яасан нүүр нөө хөлсөө арчсан юм уу? А нүүр чи бүр амар заван болчих. За дагна. Оо хөөхи хурц дөлгөөн гэж хэсэ. Барилгын компани дөлгөөнийг туслахаар аваарэ. Туслах хийн гин шүү бас. Өрлөг дээр ажиллана л гин. Бас помпин дигэ өрн юу яан угсран арматур тангтэн. Арья арматурыг тастад гаргалгаа гаргаж чадна. За энэ газрын жоохон тгшил чулуунууд энэ холдуулж байгаа. Сүүдрүвч хийх бол дээрээс нас хийхгүй. Тэгээ сүүдрүвч хийгэнгүүт амар салхиж ирээд энэ салж удаа болгүй. Тэгэхээр ингээд дөрвөн талны хөндрүүлж тавиад төшөө дээр ингээд юмнууд ганц юм цэвэрлж байгаа болохоос биш. Өөртөө ороод барилцах юм бол маш муу хийж магадгүй. Гэхдээ ямарсан чадах чи нэгээрээ ингээд юмнуудад оролцохыг хичээгээд гацсан төшөө дээр хийгээгүү. Найзууд маань бид нэр хамтдаа дөрвөлээ нилээл ингээл юмнууд хайгаа явж байгаа. Тэгэхээр одоо энэ влогийг үүсгэхээр төшөө тэр ямар мундаг юм бэ? Та нар өөртөө барилга барьж байгаа юм уу гэж битий буруугаар ойлгоорой. Ганцаараа би ганцхан гэр бүл биш ингээд хоёр гэр бүл нийлээд барьж байгаа учраас ажил үүргийн хувьд ч гэсэн хувааж аваа. Би энд аюу төшөктэй байдığım. Тэгэхээр би бас залуучуудтай уриалхад залуу хүмүүс цаавал ганцаараа ингээд гацраа ганцаараа ингээд бүх юмыг хийх биш. Хамтраад хийх юм бол маш их ханьтай, бие биендээ түшигтэй байд юм байна. Яг нэг өөр ингээл барьцсан юм шиг, өөрөө барьж байгаа юм шиг бас ингээд ярьж болохгүй, чадахгүй яагаад гэвэл барьж байгаа хүмүүс маань энэ чи хөлсөө туслуулад өөртөө ажиллаж барьж байгаа учраас тэрийг нь хань дээр харсаараа ээжж барилга барьж байгаа, одоо ингэж барьж байгаа гэвэл бас ингээд ярьж чадахгүй байна. Тэгээ одоо эвгүйгээр дайламдуулаад манай ингээд барилгын суурийг тавьж өгсөн залуучуудаа маш их баярлаа. Тэгээд бас инженер ахта, инженер нацгаада, болтаахта бас оосгчтэй маш их баярлаа гэж хэлье. Дээрээс нь бас хөшөөдтэй маш их баярлаа. Тэгээд бүгдээрээ тун удахгүй энэ инээлдээд
хүүхдүүд маань ингээд тоглоод гүйж ин гэж итгэж байгаа. Тэгээд одоо барилга маань яг ингэж харагдаж байна. Суур нь. Одоо энэ суур маань өөрөө удахгүй дүүрээд дүүрэн болоо. Тэгээд энэ талт нь болохоор манайх тэр цааталт нь л маань найз их голт нь гараж байгаа. Залуу хүмүүс эхлэн гэдэг чинь гайхамшигтай. Эхэлсэн юм чинь дусчил таарна. Туун удахгүй бид нэр байшингаа барай туслаа. Байшин тоор, хом тоор гэдэг үзүүлнэ. Гэтэ болоогүй байна. Боцноос маш их ажил, боцноос их цаг хугацаа бас орд юм байна. Ураад байгаа юм бол юу шүү? Мотор дуурайд байгаа. Хараа. Гэтэл чим бүр амар урагш байна. Аралын утас юм. Малчныг ер төрсөн би. Атар хэр нутга. Олимин гэж бодлоо. Та нар ингээд нэг хүн амар таалагдаад нөгөө хүнийхээ хувцаар нь ингээд цээжилж үзсэн үү? Дараад нэнтэн тааралтахлаар малгаагаар нь ч юм уу өмсдөг говцаар нь таниад тэг ингээ хармаар санагдаад хайгаад алга болчихвол хайчихв гэж хэрүүнээ хайгаад байдаг тийм зүйлийг мэдэрч ийсэн үү. Энэ сайхан залуутай хамтдаа дахин нэгэн мөрөөдлөө биелүүлэхээр явж гин. Хамтдаа маш олон зүйлийг хамт туулсан. Энэ удаа барилга байрах гэдэг том ажлыг эхлүүлсэн байгаа. Бид тээр хамтдаа чадна гэж итгэж байгаа. Эхэлсэн юм чинь дуусчихвал таарна. Тэгээд залуу хүмүүс залуу дээрээ завгүй байх хэрэгтэй. Бай!